дараагийн сувгатай хамтаг. Хэрвээ танд миний бэлдэж буй контентууд таалагдчихвал бол лайк, шеэр, сабскрайб хийхээ битгий мартаарай. Гуравдугаар рейх буюу Гитлерийн Германы үеийн баримтууд. Гуравдугаар рейхийн нацистууд Шамблийн орныг төвдөө сайжваажээ. Герман, Их Британь, Америк нэгдсэн улс зэрэг улсын засгийн газар хамтран мэдэгдэл хийхдээ нацистуудын нууц баримт бичгүүдийн нууцлалын хугацааг сунгаад 2044 он буюу тухайн үйл явдлаас бараг 100 жилийн дараа олон дэл болгоно гэж зарласан. Гэвч фашистууд маш нууц тэмдэглэл бүхий зарим бичиг баримтыг хизээч олон нийтэд танилцуулахгүй бололтой. Үүнд Оберштурман фюрер Генрих Харрерийн удирдлагадуур SS-ийн 5 офицер төвдрүү хийсэн экспедицийн талаарх баримтууд багтсан юм. Тэд Гиммлерийн бийчлэн өгсөн тушаалын дагуу алс холын цас дорны их орон төвдрүү дэлхийн тэнхлэг оршид гих үлгэр домгийн Шамблийн орныг хайж авсан гинэ. Гиммлерийн далдын эд шид. Германы арми Сталинградыг бүсэлсний дараа буюу 1942 оны 11 сарын 28-ны өдөр SS-ийн удирдагч Германы дотоод явдлын яамны тэргүүн Гиммлер 2000 удас бүхий илтгэл барин Гитлер дээр уржээ. Тэд 6 цагийн турш зөвхөн хоёулахнаа ярилцсан байна. Энэхүү ярианы талаар бүр 1990 онд л бага цагийн олон нийтэд сонсогдсон гэхэр ямар нууц байх нь ойлгомжтой. Гиммлер түнд итгэмэргүй санал дэвшүүлж туршлага тавиулчид эрдэмтдээс бүрдсэн тусгай багийг Шамблийн агуу хайлгахаар төвдрөө явуулыг хэлсэн байна. Далдын эд шидэд үнэн голоосоо итгэдэг Гиммлер хэрв дэлхийн тэнхлэгийг буцаан эргүүлж чадвал Герман улс өөрийн оргил үе болох 1939 он дахин очиж өмнөх бүх алдаа эндгэлээ тооцсон үзээд дахин дээнийг эхлүүлэн ялна гэж баталж байла. Тэр илтгэлдээ Шамблийн уран байгаа газрыг тэмдэглэсэн газрын зургийг ч авсаргасан юм. Энэ картыг 1938 онд төвдрүү аялсан нацистуудын анхны баг зурсан бөгөөд түүн дээр Шамбалт нэвтрэх газар дэлхийн тэнхлэгийн зургийг дүрсэлсэн юм байна. Дашрам дуртахад энэхүү яйдлын талаарх киног дайны дараа Германы масууны нэгэн бүлэглэлээс олсон юм. Гэвч энэ хэлс нь 1945 оны номер Кёлнд түймэрт өртөж устсан гэдэг юм. Дайны сүүлчийн жилүүдэд буюу Вермахтын дивиз Африкт бод цохогдож Герман улс нилээд хүнд байдалд ороод байхад фюрер яагаад санхүүгийнхээ ихэнх хэсгийг танк онгоцонд бус харин учир битүүлэг төгөвдийн экспедиц Ананербе төсөл зэрэгт зарцуулсан юм бол эндээс үзэхэд эдгээр төсөл хэрэгжиж дуусч байсан гэж дүгнэж болох юм. Өөр нэгэн хачирхалтай баримт бий. 1945 онд бөмбөгдөлтөнд цөөрсөн Гитлерийн газар дор хорогдох байрыг судалсан зөвлөлтийн дотоодыг хамгаалах яамны офицерууд зоринд төвд лам нарын хүүр байгааг шахараад шоконд оржээ. 3-р эхийн далдын хүч оккультиг их шүтдэг байсныг мэдэхгүй хүн бараг үгүй. Эмэс Гитлер тал бүрээсээ бүцлэгдсэн ч эцсийн мөчийг хүртэл Шамблийн орн нэгдэн хэмээн хүлээсээр байсан бололтой юм. Чухам ийм учраас Гитлер 1945 оны хавар гайхамшигт явдал болно гэж мэдэгдэж байсан биз. Сургүй алга бологсод 1943 оны 1-р сард Гиммлерийн итгэлд хүн Питер Аушштайнер, Австрийн мэрэгжлийн уулчин Генрих Харрер нараар толгойлуулсан 5 хүн маш нууц байдлаар Берлинээс төвдрүү замд гарлаа. Генрих Харрерийн талаар дэлгэрэнгүй өгүүлье. Тэрээр 1938 онд нацист намд илсэж мөн жилдээ SS-ийн гишүүн болжээ. Харрер 600 гаруй экспедицэд оролцож 23 нам бүтсэн бөгөөд 80 хүрсэн хойноч уулын цанаар идэвхтэй ижилсээр 2006 онд нас орсон юм. Нацистуудын 2-р экспедицийн хувьд ойлгомжгүй зүйл олон бий. Тэд 5-р сард Их Британд эзлэгдсэн энэтхэгт явж байгаад баривчлагдан шоронд орсон юм. Хачирхалтай тэд ямар нэгэн аргаар тэндээс зүгтэн гарч төвдөд очсон байна. Түүнээс хойш тэдэнд юу тохиолдсон нь одооч бүрэн тайлагдаагүй нууц хэвээр. Ямар ч гэсэн Харрер төвдөд байхдаа бяцхан далай ламд англи хэл зааж улмаар түүний насан туршин анд үнэн зөвлөх нь болсон юм. Буддын шашны тэргүүн тэр үед 7 настай байж дээрхэн гэгэнтэн би Генри Харрерийг маш сайн санаж байна. Ид түнтэй дайны дараа танилцсан. Харрер 1948 онд төвдийн нийслэл ласт хүрэлцэн ирсэн юм. Тэр Шамблийн орныг хайж 5 жилийн турш төвд орноор гэрэн тэнсэн байж үлээ.
Тэгээ санамсаргүй зам тааралцсан генетикийн худалдаачнаас герман бууж өгч дань дуусныг олж мэдсэн гэнэ. Энэ үед түүний багаас зөвхөн Аушштайнер л үлдсэн байсан хэмээн ярьж байна. Тэгэхээр энэ бүх жилүүдэд ЭС-ийн экспедиц хаан байсан байж таарах юм. Бусад гурав нь хаашаа алгуулв. Төвчдийн зарим нь хараар төвдөд өөрийгөө Британчуудаас зугатаасан Германы намайч гэж ойлголсон. Тэр ямар ч ихсэн дэлхийн тэнгилгийг олсон. Гэхдээ буцааж эргүүлэх арга ухаан олоогүй хэмээн үздэг юм байна. Шамлын тухай домогт дэлхийн тэнхлэг асар их энерги агуулдаг тул түнд зүгээр нэг дөхөж очих боломжгүй гэж үүлдэг. Шамлын уран болов бүх дэлхийн үдирдэн жолооддог төв юм гинэ. Түнд дөхөн очиж чадвал цаг хугацааг захирах төдийгүй хамгаалтын био талбай үүсгэх, тэнгэрээс аянга цэглэн буулгах гээд эд шийдгийн хүчийг эзэмшдэг юм байна. Тэр бүхэл эртний домгуудад шамлын энерги мөн хэмдрүүлэх шидийг бэлгэлдэг гэж үүлдэг юм. Иймээсэл геймлэр дэлхийн тэнхлэгийг олж улмаар төвдөд десант болгон өөрийн зэргүүдийг үхэшгүй легион болгон хувирах хар тооцоолж байсан юм. Далайламын Шамбалын уран. Гимлэрийн төвдөд явуулсан нууц төслийн талаар 1990-д онд л анх ярьж эхэлсэн юм. Хараар Далайламын ордонд англи хэлний багшаар ажиллаж байгаад 1951 онд Лхасыг өрхөн Австрид очжээ. Энэ үед түүний асар их архивыг Британчууд хурааж авсан гэдэг юм. Хожим нь хараар төвдөд өнгөрүүлсэн 7 жил дурсамжийн номоо бичсэн нь олон жилийн дараа дэлхийн нийтэд алдаршиж, дэлхийн 53 хэлээр орчуулагдж энэ номор нь кино хийсэн гэнэ. Хараар хор ном нь кино дэлгэцнээ амилсны дараа нацист ном дэлснээ алдаа байсан хэмээн мэдэгдэж байла. Сонин хэвлэлийнхний гарт Гиммлерийн нууц илтгэлийн хэсэг орох үед хараар хэдийн энэ хорвог өргсөн байла. Их Британийн эрх баригчдын нууцлсаар байгаа дээрх илтгэл кино зурганд юу байгаа талаар зөвхөн таамаглалж л болох юм. Зарим хөвлөбраар төвдөд буддын шашин дэлгэрэхээс өмнө энд хөвжн цэцгэлж байсан бөөмөрглөгийн ёслол муу зүгийн сүмсүүдийг дуудах талаар бичигдсэн гэдэг юм. Эртний бөөнөр онгодо дуудан дэлхийн тэнгилгийн байршлыг зааж өгдөг юм байна. Далайлам. Европчуудад Шамбалын уран үнэхээр оршин байдаг. Гэхдээ тэдний төсөөлж байгаас өөр байдлаар хэмээн олон удаа тайлбарлсан. Та зүгээр л тийшээ очиод гараар бариад үзэж болохгүй. Шамбалын уран өөр хэмжээстэй орон зайд оршдог учраас зөвхөн ухамсарын дээд түвшинд хүрэхэд дэлхийн тэнгилгийг харж чаддаг хэмээн мэдгдлээ. Их Британи улс мөн Шамбалын орныг хайж 1920-1924 онд төвдрүү багуудаа илгээсэн удаатай. Профессор Лафтер Кенсингтон нараар толгойлуулсан багуудын аль нь ч төвдөөс эргэн ирээгүй юм. Тэдний цаашдын хөв зайны талаар хинч мэдэхгүй. Мөнхийн нууц. Нацистууд төвдөөс юу хайж очивоо? Яагаад төвдүүд европчуудад хаалттай байсан хэрнээ ЭС-ийн хэнийг нэвтрүүлсэн юм бол? Германчууд ямар зорилгоор Антарктид руу аялж, сансрын Альдебаран төсөл боловсруулж, машинуу цанааны РБ байгууллагыг байгуулав? Фашистуудыг гисгэн цэрлүүлсэн Нюрнбергийн шүүх ажиллагаан дээр Аннербергийн ерөнхий нарийн бичиг ЭС-ийн штандартын фюрер Вольфман Зивскин тамныч хүмүүсийн нэрийг хэлж эхлэхэд шууд таслан болиулж байла. Тэгээ жирийн нэгэн хурандаг 3 дугаар эхийн хамгийн балмад зэрлэг гэмтэрэгтнүүдийн хамт яран буудан алсан цаашалтхан юу вэ? Нууц бас нэгэн нууц. Германы далдын хүчний онолчдын нэг түүлийн нууц бүлгэлийн гишүүн Мигель Серано өөрийн номонд төвдөөс олж авсан мэдлэгийн тусламжтайгаар Аннербег бүлгэл нь 3 дугаар эхийн админ зэвсэг үйлдвэрлэх ажлыг ургаш хөгжүүлж чадсан гэж баталжээ. Түүнийхээр бол фашистын эрдэмтдийн бүтээсэн атмын зэвсгийн их цэгвэр нь холбоотнуудын олз болсон байх. Серано бол нэгдсэн үндэстний байгууллагын атмын эрч хүчний комист. Чил улсаа төлөөлж олон жил ажилласан болохоор түүнд итгэхгүй байхын аргагүй. Зөвлөлт талбат улс болон Америк нэгдсэн улс нь фашистуудын нууц архивуудын ихэнхийг олзож авсан учраас л дэлхийн 2 дугаар дайны дараа генет пуужин сансрын салбарт мөн атмын болон цөмийн зэвсэг тэр бүхэл сэтгцийн зэвсгийг бүтээхэд эрс дэвшил гаргасан байж магадгүй юм. Ямар ч гэсэн Аннербергийн нээлтүүд нацистуудтай хамт сөнөөгөө бөгөөд өнөөдөрч амьд хэвээр. Фашистуудын Антарктид дотох нууц бааз ба аймшигт туршилтууд.
Дэлхийн 2 дугаар дайны сүүлчээр зөвлөлтийн арим Берлиний ойролцоо тулан ирж, фашистууд ирдэгч Адольф Гитлер байж суух газар руу уулжээ. Энэ үед Гитлер Германы шинжилгээний онц чухал материалууд болон зайлшгүй нууцлага ёстой архивын баримтчгүүдийг хаан далдлах тухайга бодоход хүргэв. 1933 онд засгийн нэрхэнд гарч ирсэн фашистуудын байгуулсан өвөгд эдсэн өв хөрөнгө буюу Аннерби хэмээх эд шидэт бүлгэлийг хийний толгойлдог судалгааны баг Гитлерийн хайж байсан газрыг олжээ. Антарктид руу довтолсон нь. Фашистуудын хувьд үндэснийхээ хамгийн нэнтэн зүйл болон архивын онц чухал материалуудаа нуух боломжтой газраар Антарктидийг сонгосон гэдэг юм. 1930-аад оны сүүлээр Гитлерийн нууц тушаалын дагуу Люфтваффе нисэгчид Антарктид дах твийг эзэмшиж эхэлсэн байна. Тэдгээр нисэгчдийн нэг нь бид хас тэмдэгтээ 100 гаруй төг талбайг мөсөн талбай дээр онгоцоор цацаж үлээ гэж хэлсэн байна. Бараг 600 мянган квадрат километр газрыг хамарсан байна. Дараа нь туг цацсан хэсэг рүү нууц аппарат ачсан олон тооны хүлэг иржээ. Хүлгүүд бүгд хоосон бутсан гин. Энэ тухай Рейх канцлерийн архивуудыг илрүүлсний дараа тагнуулчдын гарт орсон баримт материалуудад дурдсан юм. Бааз 211. Антарктид тв рүү анхныхаа онгоцнуудыг илгээсний дараа германчууд мөсөн уулнаас халуун агаартай гайхалтай том агуй олсон юм. Энэ агуйд дэлхийн өнцөг булан бүрээс оролж цуглуулсан эртний нандин эд зүйлсээ аажуу 50 судалж чадгалах боломжтой гэж үзсэн байна. Антарктидийн судалгааны дараа 1939 онд 3 дугаар эхийн захирамжаар бааз 211-ийг байгуулсан юм. Антарктидийн алдарт туган бөмбөгдөлтийн дараа Карл Денницийн удирдлагаар усан дугуур шумагч олон тооны хөлгөнгөц Фюрерийн тэнгисийн чонууд Антарктидд ирсэн байна. Түүгээрч зогсохгүй Антарктидийн эдгээр аврах том усан дугуур шумагч хөлгүүд байнгын явалтгуулсан юм. Алдарт түүхч Демидиенкогийн нууц архивд зориулсан тэмдэглэлд халуун агаартай агуун амьдрахад нэн төхөрөмжтэй хэмээн бичсэн байдаг юм. Тэрээр энэ агуун тухай миний усан дугуур шумагч хөлгүүд газрын мохорд буй жинхэнэ дэваажинг олсон гэсэн нь би. Германы усан зэргийн флотынхан алс бөглөв хязгаарт фюрерт зориулсан хинч халдашгүй цайз бэхлэлт байгуулж чадсанараа бахархаж байсан гэдэг. Аннерби бол 3 дугаар эхийн хамгийн нууцлаг учир битүүлэг байгуулгын нэг. Төвний үйл ажиллагааг чанд нууцлж байсан учраас мэдээлэл түмэн хамс. 1939 онд Гиммлерийн тушаалаар Аннерби бүлэглэл харгаргийн технологи болон эртний агийн ёсыг ашиглан шин төрлийн зэвсэг бүтээх болсон гэдэг юм. Үүнд гайхах хэрэггүй. Дайны дараа Рейх канцлерийн архивын нууц баримтууд дэлгэгдэхэд Аннербигийн зарим ажилтан харгаргийнхний өндөр хөгжилтэй соёл иргэншлийн мэдээллийн талбар руу нэвтэрч чадсан нь тодорхой болсон юм. Тэд бүр дайн эхлэхээс өмнө ийм чадвартай болсон гэдгийг харгаргийнхний технологиг ашигладаг байжээ. Гитлер эртний нууц тарнин ёс дэлхийн түүхийн ариун лаг шин зүйлийг олж авахын тулд дэлхийн өнцөг болон бүр лөө 100 гаруй шинжилгээний баг явуулж байсан гэдэг юм. Фашистууд эдгээр судалгааныхаа явцад өөрсдийнхөө нуун талдлах хийж идэг эзэмшиж байсан юм. Харин саяхан Украины өмнө зүгийн нэг жижиг хотоос олдсон хачин оршуулгын газар нацистуудын бас нэг нууцыг олон тэлгэжээ. Барилгын ажилчдын санамсаргүй илрүүлсэн оршуулгын газрыг эхлээд эртний скифийн үеих гэж үзсэн юм. Харин Малталт эхлэхэд өмхөрсөн авснуудаас Германы зэргийн медальон зэрэг дэлхийн 2 дугаар дайны үеийн олдрууд гарч иржээ. Ийнхүү үед гитлерчүүдийг оршуулсан нь батлагдлаа. Эрдэмтэд үнэхээр шоконд орсон. Германчууд өөрсдийн хүмүүс буюу аривчууд дээр төрөл бүрийн аимшиг туршилт хийж байсан гэнэ. Зарим зэргийн сэр нурууг дагуут нь хөрөөдсөн улмар байгаа бол зарымих нь толгой нь алга. Бас гавлыг нь хаглан тархийг нь авсан тохиолдолч бүртгэгдэжээ. Зарим хүний чөмөг таазны ясулан хөлин олон дахь эрдзэнэн катетертэй гэжгээр нь оршуулсан байна. Нилээд хідэн авснаас лабораторийн шингэнтэй шилэн савууд гарч ирсэн нь эсүүдийн мутацийг судалж байсныг гэрчлэх аж. Зарим офицерийн гавлыг хэд хідэн газар цоон хүлсэн байгаа нь 3 дахь нүдийг нээх гэж оролцсон болол та. Эрдэмтдийн үзэж уугаар эдгээр аимшиг туршилтуудын гол зорилго нь ари үндэсний цэвэр үлдрийг гаргаж авах явдал байсан гэнэ. Энэ талаар La Republica сонинд Холокост зөвхөн эхлэл байсан гэж үжжээ. Гитлер өөрийн аимшиг төлөвлөгөөний гол гүйцэтгэгчээр СС-ийн тэргүүн Генрих Гиммлерийг сонгосон юм. Энэ сонголт нь их учиртай. Гитлер түүнийг нэг их ухаантай биш гэхдээ дуулгавартай үг дүгийг гүйцэтгэгч гэж тодорхойлжээ. Тэрхүү чөтгөр шулмын гимээр төлөвлөгөөт ажлын эхлэл нь Гиммлерийн бөөнөр хорих лагерууд байв. 3 дугаар эхийн эцсийн зорилго бол еврей үндэсний гэтгэдэггүй бусад унтерменшнийг устгах явдал байсан гэнэ.
Өөрөөр хэлбэл нацистуудын хүм бус гэж тодорхойлсон бүхий л үндэстэн ястан болон нийгмийн бүлгүүд, энд славын үндэстэн, ижил хүйстнүүд, хөгжлийн бэрхшээлт иргэд нийгэмд хар шилмийн түүдэж багтжээ. 1941 онд Герман улс зөвлөлт холбоот улс руу дайрахад СС-ийн дэргүн бид зөвлөлт холбоот улсад дор хаяж 30 сая иргэнийг устгах ёстой. Еврей Болшевикс гэднүүдээс ажиллаглан еврей үндэстнүүдийг эмэгтэй хүүхэд шуухд гэж ялгахгүй бүгдийг нь огтхон чиргэлзээгүй алж хадах ёстой гэмин уриалсан байна. Нацистуудын дэд албан тушаалтнуудаас гимлэрэн эсрэг хэн ч амгаад зүрхэлдэггүй юм. Харин нэг удаа Германы пропаганда буюу суртал ухуулгын сайд Геббельс эсэргүүцсэн. Гэхдээ Баварын шов үржүүлэгч асан Геббельс түүний хүнлэг бус үйлдэлийг биш гимлэрийн тушаалаар СС дотор өөрийг нь тагнах тусгай бүлэг байгуулсныг мэдээлэл дургуцлаа илэрхийлсэн юм. Азуулахад зөвлөлт холбоот улсын ачаар нацистуудын аймшиг төлөвлөгөө хэрэгжих тавлангүй байлаа. Британы зэргүүд дайны төгсгөлөөр гимлэрийг баривчилсан ч тэрээр Нюрнбергийн шүүх хурлаас зайлсхийн амиа хорлсон билээ.